Oh, Tate, ja. Эй ё юу вэ цаа тийж байна. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ Minecraft-аас өөр тоглоом тоглож чинь тэгэхээр та бүхний харж байгаа чилэн Chita Town World руу орсон байгаа. Аа тэгээд Chita Town би өөрөө нэг тоглолт руу тэгээд ямар ч гэсэн Chita Town ертөнцөөр аялцгаа. Тэгээд өнөөдөр ихний бичлэгэл ерөөсөө би энэ Chita Town ертөнцийнтэй танилцах талаар байгаа. Тэгээд ямар ч гэсэн намайг 3 шиг 3 гайд хурж иж намайг одоо энэ хоттой танилцуулны хөдөөний үхт хотод ирж байгаа юм шиг болох юм шиг байна. Тэгээд а ямар ч гэсэн энэ бичлэгийг та бүхэн сонирхолтой байна гэж найдаж байна. Тэгээ бичлэг рүү орцгоо. За тийж орчиж шүү. За. За шинжэнгөө энд парк дээр тоглоо. Тэгээд одоо тэнцэнэсний 3 машинтай хүмүүс ирж байгаа шүү. Бид нар ерөөсөө тоглоом дээр уулцаагүй. Тэгээд би яг ямар төс царайтай, ямар машинтай хүмүүс ирэх талаар ямар ч мэдээлэл алгагүй. Тэгээ өнөөдөр юм бичлэгт маань Казуга ах, тэгээд Алиник сах, тэгээд Хүг Из гэсэн хүмүүс надтай хамт тоглож байгаа. Тэгээд доор description хэсэгт та нар би линкүүдийн тавьчихсан. Тэгээ ороод бүгд эрэ танилцаарай. Тэгээд шинэ зарим нь шинэ, зарим нь тэгээ бичлэг оруулж исэн. Ямар ч бүгд эрэ сонирхолтой контент оруулдаг хүмүүс байгаа шүү. Тэгээд бүгд эрэ subscribe дараарай. Зай. Яга дайрч ба. За энэ чи юм байха мафийн толгологч нар шиг хар машинаар хар машин гараад ивэ. За каца жоох ургэлчих. Тэгээд баруун талаа жоох налаа зогсчих. Яа энэ уртлын машин болоо бас эвгүй машин. Аа үүч дээр буутай машин гараад ирлээ. Маф мафт мафт орж байгаа юм шиг юм болж штэ энэ чи ота. За ингээд Chita Town ертөнцөд тавтай мөрөлд тийж. За. Chita Town ертөнцөөр ингээд орд юм байж байна. Джентльмен залуус буугаад ирлээ. За тэгээд өнөөдөр хэдүүлээ сайхан. Хогийн ярихч буугаад ирсэн зүг. Манай энд хөндөл ховц мовц л ер нь л хамаагүй байгаа. Машина хай. А машина хайх юм уу? Оо за за. Машин дээр сайн сууж байгаа. Тэгж байгаа манай хамууд ирээд авчих. За би аль машин дээр суух вэ? Сайн лимузин дээр F удаан дараа суугаарай. За. За. Гэтэл хэдүүлээ өнөөдөр сайхан. Юу яа. Одоо нөгөө ишлээд юу гэдэг чинь Diamond руу очиж аваад ингээд casino руу очиж аваад чиний хүртийг эргүүлээч яндагч шаллаа. За. За яндагаа шалтуулна. Ямар ч лимузин интер дасаалууд бас бас тэтгэлэг зэрдэж шөө. Хамгаалт бамгаалтай, урт тал хард тал хоёр нэг хоёр хард жив загаавчдаг. Дэдлийн хаал. Дэдлийн хаал хаагддаггүй. Арай л гац зогсож байгаа. Арай л next level-ийн лүүхтэй байгаа. A few moments later. Зя ингээ diamond гин нэг казино дээр хүрээд ирлээ. Шууд дагуулаад казинод хүрээд ирд юм шиг хүмүүс ч. Боо муутай машинаас буцсан их том амтан бууж байна. Зя бой. Богод. За бүгдрэ гэсэн аа. За за. Шот казино. Яндаа шалгацгаая. Эп бурх. Энэ юусе амьдрал дээр хийж үзэг юмнууда бүгдийн тоглоом дээр барин. Аир үнэмшилтэй гэдэг нь. Зинц ханаар зүгээр diamond өсчихэд гэнэ. Би бүр төрөлөө тавьчихдаг гэнэ. Үй болдор болдор бол. Эн Delegan л энэ машин чи бай. Нөө нэг 94 буцсан нэг юм машин юу юм шиг юм шиг. За. За. За энэ дагч харай. Явсан. За яндаага шалгацгаа. За харай. Машин буучвал. Аа. Clothing item гэдэг нь юу гэдэг вэ? За би нэг. Энэ машинтай ойрхон байдлаа шүү. Үсний заслтны тэр өнгө, пижактай тохирсон тэр өнгөний хослол мослолыг та нар бол харж байгаа хаа юм. За 20,000. Мөнгө хоцлоо. Тэнийг үзчихье. За хүүгээ зэрэг. За хүүгээ зэрэг. Хүүгийн зүйл ялч яг би хамгаалагч чи царайтай.
характер шүү дээ. Нүдний шил нүдний шил цаанаас хар бэлийн өмсцээ. Жолооч. Оо 40 мянга. Оо 40 мянга. Хацо мөнгө өсөө. Үе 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 нутаг ус ус. Йоо, энэ хүнчтэй мөнгө цацчих штэ. Энэ ташрам тэгээд аав ээж тийм. Хүүний хэцүү юм. Бонус. Би соолтер болоод ямар хэрэг вэ? За. За гарцгаая. За яндага үс одоо казиногоос гарая. Би болж өстө яндаг. За манах руу оръё. За энийг байных руу хөдөлөө оръё да. Хааша гард юм бичт. Дотор төрөн үст. Анх удаа л юм том байшин дотор орж ирсэн. Айлинд орох гэж байгаа юм уу? Айлинд Алекс хинт орох чинь. Зэ. Зэ яарад ирлээ. Байнинд хөл тавь да. Зүр буудл цааш юм шиг нэгсэн. За манай тавтай морил. Зэ. За энэ чинь цэвэрлэгчээр урж болох. За тэгээд биш ингээд зочны өрөөгөр зочилч болно шөө. Манай ингээд үйлчлэгч ингээд. Өө за зүгэрлэн яасан ч цэвэрхэн яасан ч. Өө энд нь шууд нэг баг ингээд зогсчихэд энэ бэлэн тоглоход билээ. Тийм тэгээд хэдүүл нэг усан дорчих та. Одоо тоос шаргаас нарилхаа та. Би хөдөөнөөс дөнгөж ирсэн. Тэрийг өөр газар ачиж. Ганц юм уу байсан юм да. Тэг би нэг үйлчлэгч эмгтээтэй жахаа. Оо шууд ингэж хувцсан тайлс юм. Юу энэ би минь юу юм туурсан юм шиг хайш юм. Ямар аим юм шиг. Та нар хамт усан дор байгаа юм уу? Гэй. Яат сууд юм бэ? Би суучаад гэж хэлсэн юм. Ийгээд арах юм байна. Аа за тийм шүү. Уу баахан. Залуучуу та. Нүүр мөр байгаа зогцсах. Эй. Юу нэг шүү. Энэ хүн хүнтэй очил юм байна. Оо за тэнд ач өгсөн сал. Здравствуйте. Спасибо. Манай ах бол ерөөс хяттаар л уйраадаг байгаа. Гүчигэн гүчигэн гүчигэн. Мөхтөлөг харагдаж байгаа юм уус чинь. Тэг гар марины берц берц нь хараад байгаа. Харин тийм ээ наа чи. Наа чи нөгөө хин гэдэглээ баярмаа гэдэг юм аа нэр нь. Эцэг нэг яг автомат төглөөр тоглож байна. Гэхдээ одоохондоо тоглоод яах юм? Зээ. Орчл гарахгүй шүү. Донч. Лаунж энд байна. Аа, зөө. Хүмүүс яаж амьдраад байгаа бэ? Харин тэвээ хийд үк. Баруун жигүүр ингээд босч байна. Өө, бүр жигүүрт юм уу? Галт юм. Оо, энэ чинь 0. Би чинь 7-0 тавилаа. Аа. 7 шүү. Тэг ингээд яг оо бизнес уулзалтаа. Тэгээ бизнес уулзалтын өрөө. Сайхан тойрч байгаа мошигдчих болно. Мошиг заавал 5 гар тоглох хэрэггүй гэж байгаа шүү дээ. За ингээд нөгөө чиглэл орой. Үгүй за ц ц ц. За баруун чигүрийн зүүн чигүр нь. Чигүр дотор дахиад 2 салаа чигүртэй. За энэ нь ерөнхийдөө зочны өрөө амарлтын одоо. За энэ ингээд манай зочд энэ ч нэг ингээд унтаж мунтаж болно. Би нөрөөгөр нэг хөвгөлтэй кино. Зочдод. Энэ ингээд автомат халттай байл байна. Өө за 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 хичнээн ямар аймар юм бэ?
Энэ салфитик энд яг юу хийж байгааг тайлбарлаж өгөх юм байна уу? Аа. Энэ салфитик орны хажууд яг юу хийж байгааг тайлбарлаж өгөх юм байна уу? Аа. Бид нар гонигтай кино үздэг байхгүй. Тэгэхээр энэ үлэмсэн ашигтай. Зай шиг хувцсны өрөө нэг. Хувцсны өрөөг зөвхөн хувцсаа дэлгүр хийж байгаа юм тест. Водка байгаа гэсэн үү? Одоо хэдүүлээ шоудна. Оо за за. Тэгээд би шоуны хувц өмсөд гэж заяа. Бяс нэг юм өмсөд. Надад ч ганц л хувц, цайны ганц хувц, ганцаараа л өмссөн. Би нэг тийм нэг буудлын үйлчлэгч харагдаад нэг. Улаан юм өмссөн ч ахшиг. Нэг юмд гараад байдаг юмс. Аа үсээд сулцсан шүү дээ. Зүгээр юу лээ. Одоо үсээ нэг гоё өнгийн юунаар зүчвэл бүр янз юм л шүү дээ. Одоо би ингэ сууж идэв таныг үлээгээ. Алхсаар идэл хөл өвчлөө. Тэгээ хувцсаа солихгүй хувцгүүнүүд нь энд ингэ сууж байхгүй дөө. Тантай л яриад байгаа шүү дээ бол. Солих хувцгүүн ингэ хойлоо ингэ сууж лээ. Би хажууд чи ингэ сууцлаа шүү дээ. Арай л жоохон ойрхон сууцсан. Жоохон ойртох. Зоч газар шүү. Харах царайны бүрнийг зархаар царайд тань хөрөөж байгаа хөвцлөө. Точка 4.5 зурцаар шүү. Точка. A few moments later. Өшөнд хоёр шиг юуны шүднээс айж байгаа юм. Нэг хүн амьдрэх ягаад энд хоёр шүднээс айж байна? Энэ ноотлож байна. Би хаяа чичилдэ. Бүр тэгээ орж шүд байгаач юм. Бурма чи надтай юм ярил л да. Сайхан бурма. Энд нэг хүн энд үүшлэгч нарид байгаа юм аашаа. За. Би шоуд бид басан шүү. Оо за зин хүн чи дууч штий. Арахгүй сайхан бурма. Наа татгүй. Верний үүшлэгч татгүй үстэй. Энэ бол чинь нуухтаж тоглоом. Эсвэл зүгээр энэ карантины үеэр зүгээр гэртээ ингээд тойрол гүйчээд бүр амар тасгалулчих юм шиг. Клуб явахчих чи одоо. Энэ хүнийг өөр нэнт унтуулад үлдээчихвэл яадаг юм. Сүнэр одоо. A few moments later. Ахинд Ахын сайн байна уу? Юу мэсэж чад? Сайн байна уу мэдэ? Очлаарэ. Хата нэг 1000 төгрөгөө өлгөсөн шүү дээ. Ахын шүүд яа. Аюу ширүү. Хэсэг. Хүшиж юу гараад ирвэ? Йоо, тэр ховцсных нь яасан байдал мэдлийг хараад. Энэ одоо машин юм уу, пууж юм уу? Машинаа солих юм. Амгаа. Зя. Клуб руу явна мана. Йоо йоо. Уу. Согтож жолоч явж ш. Энэ юу яана? Оо, шууд зүүн баруун дарж ш мана. Йоо, уу яа энэ нис. Э борха. Йоо. Би зүгээр дагаад дарагшаага болчихдаг наац бай. Амдрал дээр өөрө харагшаг болсон. Идэрхт намайг яг ингэж дайлж мэлий яг яах гээд байна. Цаадхын зориг нь яг яах гээд. За миний хувийн клуб дээр ирсэн. Ой, ховда клубтэй. За. Бохо. Аа, үүдэрч оруулах юм. Йоо, нэг юм билбичдэг байсан. Hey boss. Байсата гарч байгаа. Намаг хөө. Хей, коммент гэсэн ээ. Босс харангуйтай. Хей, босс гэж хэлээ. Үнэн царай ард гэнэ. Оо. Надад хэлээд нөө босстой хэлээд нөө. Йоо, яаж амдриад энэ бүр хувийн Nike Club бичдэг. За бүжиглэн дээ. Яаж бүжиглэн юм бэ? Маус. Маус айныхаа хэмлийн дагуудаар. А би нэг гоо дууных нь юу гин яадсан болохоор тэгээд байгаа юм шүү дээ. Нэг копирайт авчихсан гэдээ дуугаа хаацсан. Мьюзик нь хаацсан. Тэгсэн чинь бүжгэлж идэг нэц. Таны надад потолог модолог чи яагаад байгаа юм бэ? Фосфорт байгаа юм шиг.
Готл мотлон зүгээр саах гэж байна. Баарын дотор зодоон гэж болдог. Болгоо шүү дээ. Сахгүй гэж яваад байгаа. За би л энэ хүнийг танихгүй шүү. Бүжгч юм их юм. Миний химэл болгоё гэж. Сэрэл. Доторшаал өөр дуун дээр бүжгэлж байгаа юм зүгтэй. 2 hours later. Манай хүмүүс орцсон гарддаг вэ? Мика эрдэнэ диском бүр орц. Би өөрөө надаас бүр контрол авангуудаа ганцаараа бүжгэлээд үлдсэн. Зя, ёо, ингэс нэг салах гэж. Дижний тийш очлоо. Намайг саванач. Энд нэг хүмүүс солирчихсан гэсэн. Эндний урд ингээд зогсоорой. Зя. Тоо, тарэ тарэ. За ингээд шинэ гүшүү. Дайлж байгаа юм зүтэй. Танц юм уугаад байгаа юм уу та? Тэр хүнд битэлээ. Ууш, шампанс юм зэглэ. Ууу. За одоо нэг үг мүг хэлээд идэв үстэй, нэг үг хэлгээл хэлээд. За ингээд за орч шинэ гүшүүн сэтгэлийг сонсъё та. Оо, янзын янзын. За тэгээд ирж буй та ёо натрас яа тэ ирж буй холгон жилдээ илгээ төвшин амгаа нат шал өөр юмний ерөөл болчихлоо шүү дэрхэн тартай бүгд энэ өөрөө уучдаг гэнэ цац шахах зөө ерөөл тавшгээ өөрөө уучдаг бид гур бүр зөвөр гордсон гэсэн энэ артлын хүн ч өөр аль хэдийн нэг жил дуусгасан юм жаа За VIP зүгээр тавтай морил. За үе. Манай нэг юу стайлтай ширээ оошоо тэтрийг битээ таагараа. Ширээ. За ийшээ юусаа гаргахгүй. Хан сүнд өсчихөө. Оо би ээ. Оо шууд цагт. Тэр өнөөх нь шампанс хэн сахцсан шүү дээ. Ахаахад дүүнийг спрайт авчихсан оо бүр асууцтраа солилж. Дүүнийг спрайт авчихсан. Би чамд яг тусны спрайт аялцсан. Оо зөө зөө зөө. Би хэлээ спрайт л ундаа. Энэ чицэрхэн шүү манайха. Энэ чицэрхэн брэш хэлэн л да. 2 hours later. Би зогсож байгаа. Ууж ууж байгаа хараад байгаа түр. Зүгээр нэг чицэрхэн шүүсэнд ингэтлээ зогтоод байгаа юм байна. Брэш Монгол брэш гэ. Ачи хүлдээр тогтхоо байлоо. Одоо болно өө. Наад дарахлаа чинь тулчлаа өө. Тулаа бүр хальж штэ. За энэ ширийг харуулахгүй хүмүүс. Сейф онголох. Оо за манайх энэ сейф нь байт бай. Татар мөнгөтэй. Юу юу вэ? Дасрын. Оо цохой идэм байна оо. Оо бүгдийг авчдаг. Энэ хавцнуу доторлих хүнтэй юм байна. Оо наач нэг хитгэн тэр бом чек байгаа. Яа. Энэ хүн чинь юугүйц яваад ш. Юм яг үлэг дунлаа. Яг үлэг дунлаа энэ. За гараш орёд. За. Цагид болж байна. Орой болж байгаа мэн. Цаг 20:11 цаг 37. 38. Тэгээ за хин ТЖ жолоо ярьчих би энэ явд модл. За би жолоо ярихгүй бол энэ хүмүүс л яхаарч жолоо ярих хэрэг. Оо. Sorry. Ийм хүн бүр болохоо хийсэн байна штэ. Эли X-ээ дартаа. Үгүйс boost авчих штэ. Энэ бүр арай л дараа next level-ийн нитро байдаг наацаа. Оо нис чит. Йоо. А энэ айдаг хасталт гэсэн юм шүү дээ. О бот юм уу? Даарс тиймхэн уртл нэг aim нэг юм байгаа гэсэн. Зэ ярьчлаа. Юу юм уу зүт тайлна гэдэг шиг. Энэ хоочны машинуудын цагта ундаг байсан машинууд ч нэг амар хөксөн болох гэж. Давхар байна. 70 жилийн өмнө жилөө яалаа. Йоо, янзын машин дээр гэдэг чинь.
Чи та тэр жим юм машин бэд юм уу? Ёо, энэ минут юу юм бэ? Дэжгүй юу? Янзы. Зя, одоо л дээлийн давхарлаа гарая. Оо за, одоо хаач. Би хоёр давхар. Хамгийн доодлын давхар. Гараж нэ. Давхар давхартаа өөр өөр юм машинтай юм. Хэдэн давхар юм бэ? Гараж нэ. Айгуя гурвхан. Аа. За, оо шал өөр төрлийн машин гарч ирлээ. Наа чи наа. За энэ болохоор ингэдэг машин. За энэ бол усан дагуур явдаг машин. Оо зөө зөө. Ус waterproof нь бол ум тэр явна гэсэн үг. За. За энэ бол жатетроны. За энэ болохоор нөгөө нэг хиний нөгөө галзуу урдын хааны машин. Хааны шаралдаг машин шүү дээ. Яа яа. Зя. Зөв юм шиг үтсэн баг тий. Энэ болохоор офроад хөнгөх машинууд байж гэн. А энэ болохоор усан дээр яв, усан дээр явдаг. Доошоо ордог хөвөөд явдаг гэсэн. Хөвж явдаг гэсэн. Зя. За энд нэг гинчээр чинь миний сонигддаг машин зогсож байгаа чинь. Йоо, капот мопод нэвт харагч идэг гэсэн. За наадхаа чи нэг наадхаа чи барьж үзээрэй заяа. Зя, зя. Дээдлийн давхар доор яа. Одоо чамд харин тэг чи харж байгааг үгүй хэд юм байгаа. Зя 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 зя. Зя. Ороод ирдээ. Шүү ээ энэ дотор ч та. Энд чи ингээ гар цагч орсох. Энэ үт ямар машин хэр юм. Машин мөн үү энэ одоо. Нөө юу хэд чи тэ нөө нэг микрофон кинон дээр нөө нэг хоёр гар жиг нөө юу краш орд чи тэ. Пу па яг тэр шиг болчтой гэсэн. Юу энэ минут та. Энэ дээвэр нь бол одоо ерөөсө болтын готлоо шүү дээ. Гадар явж байгаад одоо миний машиныг унчаад явахт бол машин руу хамаагүй ойртож болохгүй. Шүрхт дээд өхөн. Йой. Энэ нөгөө нэг юуг кино санаанд оруулах юм. Өхлийн уралдаан гэдэг тэрнэр шиг юм машин байна. Тэг бас нөгөө Mad Max юм тий. Энэ Mad Max юм шин зогсчих гэсэн. Йоо, энэ минь өнг мөнгө та. Эм. Энэ машин бүр яг дүрээрээ байждаг бай. Яг юм шин байдаг гэсэн. Энэ ортолт нь нөгөө нэг гол дүрийн баг чин зүгтчихэл яваад байдаг. Тэ. Машин цуглуулна гэж бүр үзүүлжээ. Яа. Энэ бүх ишээ. Ишээ. Ишээ бол тэгээд ингээ хувийн ингээ стадион байна. Оо за хувтай стадион гэх юм уу. Ишээг харж болно ингээ. Оо за за бүтээн байгуулалт явуулж шээ. Үгүй үгүй энэ ч бүтээн байгуулалт шээ. Биш юм уу? Оо энэ Аа, ийм машинаар яадаг юм уу? Аа, зөв зөв зөв. Үсэрхий үзнэ л гэсэн. Аа, зөв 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 зөв. За, чиний сэний сонирхолтой машины доод давхрын машиныг унаад хойлоо. За. Яанаад хүний өмнөд цайтай машиныг шүргэчихвэ дээ одоо. Зүгэр зүгэр. Йой. Юугаар ирэнгүүтээ юугаар буцаж гарч байгаа юм бэ? Ч гэдэг гэрэл мэрэл нь ямар ч аим бэ? За хаашаа явах уу? За одоо хоёул нөгөө хоёртойгоо уулзнаа. Өө нөгөө хоёр чинь нэрх. Нөгөө хоёртой ч юу ч таарахгүй юм шүү дээ. Тэр хоёроо ч мартцсан байх шиг үздэж явж байгаа юм би. Бэр энэ нөгөө нутгийнхаа нөгөө маахур гамбатаа. Тэгээ хит хэсгээ нэг хөрхөө хийх юм аруулъя за. Харуулж дуусааг юм уу өчтөө? Хойлоосаа миний нэг хинрүүнд орлоо. Йоо, та нарын ярьж байгаа сонсоод байгаарэ. Энэ нөгөө супермаркетын дэлгүүрийн хөдөлгч хужаа надаа нэг 1200 доллар өгсөн тэрийг аваа. За, хойлоо юу нас нь? Энэ явах вэ гайгүй нэг дөрөвхөн дохор. You what?
Яхой гайгүнэд дөрөвхөн дохор. What? Дөрөвхөн дохор аа. Оо за зин машиныг зүгээр цуглуулах гэдэг үзүүлсэн байна уу юм чи. Төрөүний тэр нөгөө нэг юун дотор казино дотор ирсэн машин чинь зогсож байдаг гэсэн. Энэ одоо алтуу. Porsche. Оо энэ машин багсгүй газар ирсэн байна. Энэ миний нөгөө юун дотор газар дорох бункер. Бас юм байгаа мó. Тэрийг дараа үзье. За. Йоо энэ хүний юм чи үзүүлнэ гэх юм бол энэ өнөөдөр дуусахгүй юм байна. Энэ болохоор нөгөө нэг цаг хугацааны машин байгаа юм. Тийм байна. Тэлгэн. Тэлгэн. Нисгүү. Оо за энэ болохоор нөгөө Джеймс Бонд юм шиг юм байна те. Яг. Энэ миний дуу муучтай юу юм бэ? За хойл ийшээ. За B4 гинэ. Бүр супер машин зүгээр супер машинууд нь гэсэн. А суперийн суперүүдийг нь дараа үзлээ. О боллоо гоо. Эер нэт. Миний хөрөнгийг яг хаанаас олсон? Тэр л их санав. Аа ара. Гүзэр тоглоо л. Мошиг даа. Мошиг тал. Энэ бүр Lamborghini зогсчихдаг гэж. Эмэр нэг дугуй нь юу байсан юмста гадагшаага. Оо тийм биш үү? Толтлон толтлон тоноглолцсон. Зэ. Супер. Супер супер. Зэ. Нүд айганасаа бүлтэрчгэдэй. Йоо, энэ ч юу вэ? Нөгөө дэлхийн нөгөө тэр бомбтуудын машин уу зүгээр. Дэлхийд нөгөө ганц банц байдаг машин уу гэсэн чи бүүнэр энд зогсчихдаг гэсэн. Хм. Яг тэр мөр одоо артлын дугуй мó. Энэ юу юм бэ? Онгоц цааш ямцгацдаг. Зя нэг юм хэдэм юм байна. Йоо, энэ минь одоо бүр хэл хөг болтол авдаг нац. Энэ машин чи юу юм бэ? Абууд мабууд юу юм бэ энэ одоо? Яах гээд байгаа юм бэ? За, нэгийг сонгочих. Йоо, зя. Зя. Хоёлоо ер нь нэгийг сонгохгүй. Хоёлоо ингэнэ. Зя. Нистэг машинаар хоёла миний усан онгоцроо явна. Зяц нистэг машин гинү. За X дараган гот шууд нистэг мод руу гал оруулна. За. За контроллер болохоор ингэж дээш нь шифтэрээ доош нь шумбар гэсэн. Тэгээд аа за зүг зүг. Аа ингэж аа за. За хайш явж байгаа үлээ. Тэр яган руу юу? Йоо, зүгээр хотыг дээрээс нь харждаг юм. За, энэ одоо бас таны хувийн круиз хөлөг үү? За, гөр маагүр ч одоо. За, яаж энэ хаана очих зогсох хөлөө юм ч одоо? Тэр ээж тэр очиод буугаа. За, тийшээж очих гэж одоо гоё юм байна да. 2 hours later. Йоо, хийсэн бит буух гэж энийг баяныг усан живүүлээд алаа чи гэж бүр. Ямар хэв юм. A few moments later. Машина яах вэ гэж. Зогсоол нь дийлхээс. Оо заа за яа. Оо ингэ тайчсан уу? Йоо, та нар хин. Яатсан бай юу гэхэр юм бид нэ. Тэр машин одоо яах вэ хөрхий? Тэ байж лах уу? Тэг яах вэ? Тин чинь явж дахиад шинийг бодлоо. Оо заа. За энэ хүний яаж энэ паркинг хийх нь вэ гэдгийг харъя. Йоо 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 наваг алчаа. Ямар зэрлэг паркинг хийх юм бэ? Аа яхов энэ онгоц дээр. Энэ та бууд юм уу ааш? $200 үтэн байгаа юм гэж шүү. Ингээл хайчтай. Дахиад шинийг авчна. Бая хүмүүс ч зүгээр ярих юм уу? Саа тэгээ халуун усан цэсэн сайхан. За. Ямар ч шивсгүү шалсан мөн тэ? Зин тийм шүү дээ. Ямар шивсэх. Та нар ч зайгаа барай. Хайх
Амьдрал гэж яад нэг Микки Маус зурвал. Яа. Зэ. За иши арах юм уу? Касуго таайд гинэ. Юу нөгөө энэ хүнийг яах вэ энэ хүнийг? Бид нэг даалгавар хийжсэн байхгүй даалгавар хийлээ. Аха. Би нэг хүнийг нь асан ч амар хоёо өгдөг. Уулгалж өгч явах. Орилж морилохгүй зүгээр. What the fuck? Үхчихээ шүү дээ. Яа энэ өрөөний дотор буунууд харагдаад нөгөө. Буун зүр билээ. Зөө зөө таныг л. За лаунж руу гараа. Зөө. Хэцтэй. Хаан амьдрах бүр амьдрч маань айгүй олон газар явж байдаг гэдэг. Хаалгаа. Оо. Оо цэцгээ өнөдр гарч байгаа биш те. За за. Цэцгээ санаж байна уу? Тэнийг шүнийг. Таныг харсан чинь царай нээр явцгүй болчих юм. Биний санахгүй шүү. Наачаар тагтлж байгаа. Цалингийн хараа байх суулцаа наач. Эй. Энэ хүнийг юусэн? Яана. Энд тэнд очиад ингэ. Хөөжилдгэн дилдэг. Хэрдээ оочилдгэн дилдэг. Наач шин ингээд зүгээр бидний ажил ингээд болохос наач шин бүр ингээд юу шүү. Магнат алтны. Шаал хотлаа яг миний ажид хотлаа яаж байгаа зүжиглээд байгаа юм аа. Яа. Сарын эзэмшдэг. Ачаа томохон алтны уурхаатай. Дэлхийн алтны уурхааны 90% эзэмшдэг. Йоо би бүр зүгээр инээсээр байгаа тийм хацрын энд бүр сониулцдаг. Энэ хүн чинь түрүүний нэгцэд хэрэгт яасан чинь дахиад гараад ирлээ. Энэ хүн юу нэ паркинг клик дээр жоох асуудалтай байлээ. Бид нар өөртөө очих уу? Яах вэ? Энд хүн дахиад энэ альмиц явчихдаг. Энэ хүн юу нэ яг энэ миний бичлэг ёо ёо. Миний бичлэгний ёо. Нийлж байгаа зодтох. Энэ хүн юу нэ миний бичлэгний яг 80% нь яг зохт уу? За үдч үд Йо би үхчихдээ байц. Сосоя. Уй жалача. Йо. Онсон ч утаа гараад байгаа юм шүү дээ. Тэ үе энэ утаа мота зүгээр үү? Зүгээр. Тэр машин сан. Аа яач яач. Энэ бүр шийдцээ гараад байдаг юм байна тест. Yeah. Автос нь явж байгаа юм шиг ингээ буучихё гэж байна шүү дээ. Шууд өсөрчдөг нэ. За энэ юу ер нь хаана яваад байгаа вэ? Бүр хаана байгаагаа мартчихдаг нэ. Юуг нэртэй хотод яваад байгаа юм бэ ер нь? Лос Сантос. Эли. Амьдрал дээр бол элитэд төстэй гэсэн тий. Тий тэр Холливуд гэдэг Вайнвуд гэсэн байхыг бодоход ер нь бол төстэй биш. Та нарын саяхан ирсэн энэ парк марк чи бүгд ээлэд байгаа. Тэгвэл Maze Bank гэдэг саний нэг амар өндөр банк шүү дээ. Аа. Ээлэд байгаа. Үзээ. Арена гэд орсон тэр чинь ээлэд байгаа бас. Тэр марк руу бооч. Арена ёо. Үзээ. Тийш бооч. Манай Яма касагаа хөл ерөөсөө илээг үл ерөөсөө гарын таван уруу шиг мэддэг байгаа ерөөсөө болон дахаг үл андахгүй касач илээ дээр байдаг үстэй тэ чигээ амьдрал дээр илээ дээр байдаг юм байгаа та нар миний чанелэр ороо л мэддэг юм ди бити ороорой тэг тусан манах ороор би доор дискрипшн эсвэл линк нь үлдээсэн байгаа шүү яа хувтаа онгоц юм. Энэ бас яг хөө миний нэг онгоцнуудын нэг юм л багтай. Яа. Энэ ч гэсэн миний онгоцнуудын нэг юм л. За F удаан дараад тэгээ суугаад. Хойшоо сайхан суугаарай. За. Тэгээр нь FPV гээрэ харуул хойш. За. Уу цаа.
Биш тайд бүжиг юм. Зүгш нүдтэй ч гэдэг нэ. Дотор нь ямар хөө байんだ. Оо дотор бол янз. Суц суц. За тайд бүнт наваа яваа. Одоо хайчих чинь. Гоё газар очно. Хөтөө явна. Хөтөө гарай. Халуун чулгаат. Онгоцор. Үй бодгоочтой бол. Йоо. Юу бол? Хүүг цаг алтлаа. Дээрээ таваад ёо гэдэг чи яг болж штэ. Дээрээ таваад ёо. За сайн байна уу? Малгай тавь, малгай тавьвал манайхаа гэд. Хүүг надад ч дотор гөрөөч. Хүүгс наашаар та. Ой. Оо ч гэдгээр багтахгүй та нар ч тааш. Оо за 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 ишаар явчихдээ. Оо энэ гадаг шараа тавьчи. Шот буугаар гэсэн. Шот буугаар гэсэн. Шот эмтэн болгохдаг шүү дээ. Жохон томрчих гэж үзчих болоогүй юм байна. Ирэх юм бол дутчих л тоо. Манай онгоцны горон хөлгөр өдрсөн тод байгаад. Та бүхэн аваа бодсоо хэцүү нэ. Гэхдээ би та бүхнийг амьд болгох хэцүү нэ. Энэ шүхэр байгаа юу? Оо энэ нэг юу нэр ингэсэн хэвдэрсэн байдаг надад. Та нар бид нар яагаад ингэж доош харж яваад байгааг яа бүр толгой эргэж идэг надад чинь дотор юу болоо ёо гатгашаа гарсан чинь зөвхөн миний толгой эргэж идэг. Өө дуусаа. Яг хилээд байсан юм аа энэ хүн. Эш тат маань утгац сурсан юм шүү. Нэр ямар эвгүй газар хүрээд ирвэ энэ. Хаасаагүй эвгүй эвгүй хүмүүс хагтаадаг чи. За одоо эн чи жинк яг уугуцангаа гаргаад ирэн тээ. За тэгэхээр энэ удаагийн эмчилгээ энд хүрээд өндөрлөе гэж бодож чинь ямар ч гэсэн өнөөдөр хідүүлээ Лос Сантос гэдэг хоттой бүр тултлан танилцлаа. Тэгээ энэ баян хүний бүх хэд хөрөнгөтэй танилцлаа тэгээд яваан та. Миний хулах юм байгаа ч аас. За тэгээд ямар ч гэсэн дараа чимчлээ бид нар аль болох чимчлээ хөвчлөлтөй байх журмаар намайг алчлаа. Энэ хүнийг би бичлэг дуусгаж байгаа би бүр энийг занж байгаа бүр араанда зуусан. Тэгээд дараагийн хэмжлээд хэдүүлээс хэсэнтергээд улам сонирхолтой бичлүүдийг оруулах болно. Тэгээд би нэг хүний утсыг олоод дараа чимчлэг уулзцай түрүү өштэй peace out. Тэгээд discussion-ыг шалгах амартваа.